Гээ энэ дугаараар бүгдээрээ mapping сурнаа. Reference type хамгийн сүүлийн төрөл. Окей, шууд оръё. За guys, өнгөрсөн жилдэр бүгдээрээ struct сурсан те. Custom type-ууд хэдэн variables-ийн group-лж болдог. Тэнгүүд өөрсдийн гэсэн custom type үүсгэж болдог те. Тэрийг struct гэж нэрлэдэг байгаа. Тэрийн талаар сурсан, dynamics layer сурсан. Өнөөдөр бүгдээрээ mapping сурнаа. За mappings бол яг бусад програмын хэлбэрээр бол hash maps гэж хэлэгддэг, эсвэл dictionaries гэж хэлэгддэг. Яг mappings яаж өгдөг гэх юм бол одоо x байршил дээр y хувьсгч байна гэдгийг нэг тодорхойлдог. Тэгээ бид нар x байршил нь бол key гэж нэрлэдэг. Тэнгүүтээ value, y нь бол value гэж боддог. Тэгэхээр hash map нь бол одоо энэ key дээр ийм value байгаа гэдэг тодорхойлолыг байршуулдаг. Одоо бид нар ч нөгөө massive дээр бол байршлын тэг 1 2 3 гэж явдсан шүү дээ. Харин hash maps дээр бол яг байршлыг бол бид нар өөр type-аар ингэж тодорхойлж олно гэсэн үг. За declaration syntax-аар нэг юм бол hash maps гэдээ бид нар ингэж нөгөө энэ keyword-ыг ашиглана. Тэгээд key-ийн type-ийн байршуулна, тэнгуүтэ value-ийн type-ийг байршуулна. Тэгэхээр одоо энэ доор нь бол example mapping гэдэг хувьсгчийн нэрийг үүсгэсэн байна. Энэ хайрцны нэрийг тэнгуүтэ энэ хайрцаг бол mappings mappings би яаж мэдэж байгаа юм бол ард нь одоо hash map гэдэг нөгөө юу хэрэглэсэн байна, keyword хэрэглэсэн байна. Тэгээд энэ mapping-ийн key гэх юм бол яг int байх юм байна. Тэнгүүтээ юу нөх юм бол value нь болох юм байгуул decimal байх юм байна. Тэнгүүтээ бид нар одоо ингэж access хийж болж байгаа байхгүй. Бүтсэн нь бол одоо тий энэ mapping-ийн одоо энэ байршил дээр ийм утгалаа ханднаа гэдгийг л яг тодорхойлж байгаа байхгүй. Тиймэрхүү байгаа. За тэгэхээр guys одоо яг нөгөө key type нь бол mapping гэж болно. Тэнгүүтээ mapping structs are not support шүү. Тэгэхээр яг key type дээр бол mapping байж болохгүй, бас structs байж болохгүй. Гэхдээ value дээр нь бол яг ямар ч type байж болно. За бүгдээ remix дээр харъя. Тэгээд guys энэ дээр бол нөгөө юун дээр байгаа шүү. Token дээр нь бас байгаа шүү. Doc-ийнхаа reference type-ийн хамгийн сүүлийн mappings дээр нь байгаа. За remix руу ороод би бол яг ингээ mappings гэдэг юу үүсгэсэн байгаа. За хамгийн түрүүнд candle list гэдэг хувьсгч үүсгэлээ. Бүгдээрээ candle list гэдэг хувьсгч үүсгэнгүүтээ public тэр хувьсгчаа public болохоор тэгэхээр бид энэ хайрцаг руу энэ хувьсгчлыг хандаж олно гэсэн үг те. Тэнгүүтээ энэ candle list бол mapping ойлгомжтой. Бид нар mapping гэдгийг яаж мэдж байгаа юм бол яг нэг keyword ашигласан. Юу бол key-ийн type гэх юм бол string тавьсан байгаа. Тэнгүүтээ нэг нөгөө value нь бол int 128. За нэг бид нар яаж ашигласан бэ гэх юм бол би одоо энд candle list дээрээ одоо otco гэдэг яг key дээр 10 гэдгийг байршуулж байгаа байхгүй. За энийг бүгдээрээ compile хийгээд ажиллуулж үзье. Окей, ажиллачлаа. Доор нь одоо candle list дээр би otco гэд хайх юм бол 10 гарч иж байгаа. Гэтэ би хэрвээ өөр одоо бэлгүнгээ хай л та. Тэгэх юм бол энэ tick гэж гарч ирэх хэвээр. Яагаад гэх юм бол энэ key-ийн энэ key дээр ер нь бол яг value нэг хоосон байгаа байхгүй. Энийхээ initial-аар авчдаг байхгүй. Тэгээд яг ер нь бол би value type дээр одоо яг нөгөө ямар ч хувьсгчийг энд 18-аас зарлангууд дефолтороо тгээс эхэлдэг гэж ярьжсэн те. За тэгэх юм бол value type-аас хамаараа тэрнийхээ default value-гаар явдаг шүү. Яг байхгүй тэр key байхгүй газруудын value-нууд нь. Тэгэхээр бид нар энэ дээр бол бэлгүн гэдэг key ерөөсөө зарлаагүй шүү те. Тэгэхээр ер нь бол candle list mapping дотор бэлгүн гэдэг ерөөсөө key байхгүй байхгүй. Тэгэхээр тэр байхгүй key-ийн default утга нь бол тэр нөгөө value-гийн default утга гэж явж байгаа байхгүй. Тэгжиж хоосон байна гэдгийг бид нар шалгаж болно. Дараагийнх нь бол бид нар одоо struct үүсгэсэн байгаа student гэдэг. Тэнгүүдээ name-ийн string, age нь бол int гэж тавьсан байгаа. Int 128. За энэ дээр бол одоо энэ нөгөө юу вэ? Яг тэр юу хэрэгжилж байгааг. За та нар энэ дээр юун дээр slide нар харсан бол value type нь can be any type гэж байгаа. Тэгэх юм бол бид нар дахиад нэг mapping тавьж болж байгаа байхгүй. За юу ч гэсэн school list гээд hash map тавьсан тэнгүүдээ mapping болгоцсон. Mapping-ха key дээр бол бүгд string гэдэг өгсөн заяа. Тэгэхээр бид нар одоо нөгөө school list гэж байгаа юм чинь сургуулийнхаа нэрээр нь одоо бид хайцуулж байгаа байхгүй. Тэгээд ирж байгаа value нь дахиад нэг mapping. Окей. За энэ mapping дээр нь бид нар string-ээр key-г нь болгоо тэнгүүдээ хувьсгчийн student болгосон байхгүй. За энэ яаж ажиллаж байгаа доор нь харъя. School list за хамгийн ихний нөгөө key те. Дараагийн value-г нь дахиад нэг mapping гарч тэр mapping-ийнхаа key нь бол би otco гэж нэрлэсэн. Тэнгүүтээ энэ otco гэдэг key дээр бол student гэдэг struct байгаа. За тэр struct-ийнхаа бүтцийг би яг энд гаргаж байна. За окей ингэ ажиллаад үзье. School list. За одоо би энэ дээр sys гэж өгөөд otco гэж өгөх юм бол ингээд ийм нөгөө struct нь ирж байгаа байхгүй. Value-г бид нөгөө value type-ийг бид struct гэж тавьсан шүү дээ. Өөрсдөө struct type-аараа. Тэ. За энэ дээр бол otco age 23 гарч ирж байгаа. Энийгээ бид нар бас хэрвээ бид нэр ингээд өөр бэлгүнгээ тайх юм бол энэ бол хоосон юу ирэх хэвээр. Хоосон struct ирэх хэвээр. Тийм үү?
За окей, бид нар бас mapping ингэж ашиглаж болно шүү. Дараа нь би control list дээр бол яг юу үсгэсэн байгаа. Дахиад нэг mapping. Тэгээд энэ дээр бол key-г нь string гэдэг өгсөн. Харин юу value-г нь бол би ингээд нөгөө map юу болгоцсон. Array болгоцсон байгаа. Fix array болгоцсон байгаа. За энэ тэрэг бол энэ доор ингээд хэрэгэлсэн байна. Key-гээ тавиад тэгээд array юм чинь бид нар одоо индексээр нь зоогоод эхний байршил дээр нь true гэдэг өгсөн. Угаасаа энэ array-ийн төрөл чинь true буул байгаа шүү дээ, тэ. За энийхээ энэ юу гоолээ. Control list. За энэ дээр нь OB. За энэ massive-ийн тэг дээр нь true гэдэр ирж байгаа. Бус дээр нь бол дандаа false гэж хийж байгаа default утгаар. За окей guys, өнөөдрийн хичээл ингээд дуусж гин. Бүгд reference type-а дуусчихлаа. За мэдхгүй ойлгоогүй байх юм бол комент хэсэгт үлдээгээрэй. За дараагийн хичээл хүртлээ. Bye.